Ачаа гшүүн цалингийн хориогоор хасах сануул өглөө. Хорл өмлөхгүй шүү. За уучлаарай. За намын санхүүчлэлтэй холбоотой нэг тодруулах зүйл байна. За энэ улс төрийн намын тухай хуулиа сонгуулийн тухай хуультайгаа хэр уялдаатай боловсруулсан бэ? За намын санхүүжилт дээр энэ төрийн санхүүжилтийг 0.5 хувиар үржүүлж гаргана гэсэн нэг юм тооцоол бичсэн байна л да. Тэгээ энэ нь өөрөө хэр одоо нийт одоо хідэн төгрөг гэж харагдаж байгаа. Төсвөн хід гэж та нар одоо ийм тооцоол хийсэн. Энэ нь тэгээд хангалттай юм уу? Нөгөө л нэг нэр дэвшигчт нь сонгуулийн үе болохоор нөгөө мөнгөний сонгуул хийдэг энэ зүйлээсээ гарч чадах юм уу? Сонгуулийн хуультайгаа уялдах шаардлагатай гэж ингэж харж байна. Эн дээрээ бол яг хөө бид нар тодорхой санхүүжилтүүдийг бол их тодорхой болгож энэ хуулийн дээр оруулж ирсэн байгаа хэдий ч сонгуулийн хуулийн дээр бол ерөөсөө энэ санхүүгийн зохицуултууд чинь хангалттай орж ирээгүй харагдсан л да. Тэгэхээр эн чинь нэг юмний хоёр тал өөрөө. Тэгэхээр энэний уялдаа хэрхэн хангасан бэ гэдэг ийм асуулт байна. За тэгээд тэр 0.5% гэдэг дээр ямар тооцоол хийсэн бэ? Энэ тооцооллыг бас тодорхой хэлж өгнө үү гэсэн ийм асуулт байна. Баярлалаа. За судлаатаар хариулнаа. А, най. За судлаатаар хариулах юм нь энэ асуулт хариултын дараа санал хураалттай учраас гişүүд чуулганы тахин цуглуулна. Асуулт хариултын цаг утахгүй дуусна. За энэ хуулиар бид нар энэ намуудын санхүүжилтийг ил тод нээлттэй болгох, шилэн болгох, намуудын санхүүгийн тайланд тооцоо гаргадаг байх, намын жилийн эцсийн санхүүгийн тайланд аудит хийдэг байх, тэрнийгэ жилийн 1-р улиралдаа багтаа захим хуудсанда байршуулдаг байх, намууд энэ санхүүжилтийнхаа тайланг олон нийт гишүүд дэмжигч нээлттэй танилцуулдаг байх, улсын хэмжээнд улс төрийн намуудын санхүүгийн тайлан, үйл ажиллагааны тайланг сонгуулийн ерөнхий хороо жилд нэгтгэж улсын хурлын парламентод танилцуулдаг байх ийм зохицуултуудыг нэлээ оруулсан. Намууд энэ одоо санхүүтэй холбоотой асуудлуудыг нээлттэй ил тод болгох, санхүүгийн тайл энэ юмнуудыг ил тод болгох залтуудыг тэвэндээ хэрвээ ихгүй бол зөрчлийн болон бусад хуйлуудаар хариуцлага тооцох асуудлуудыг ч нэлээ наривчлан зааж гисэн. За ингээд санхүүжилтийн хэлбэр гэхээр хоёр хэлбрээр л одоо санхүүжилт намууд ирж байгаа. Нэг нь бол одоо төрийн санхүүжилтийн хэлбэр. Тэгэхээр төрийн санхүүжилтийн хэлбэр бол өмнө нь бас нэлээ тодорхойгоо явж ирсэн юм аа. Суудлын мөнгөөр өгдөг. Тэгээд одоо энэ одоо хэрэв парламент суудл авбал суудлын мөнгө өгдөг. За дараа сонгуулийн санал өгсөний дараа жилийн дээр нь авсан сандлынхын тоогоор нэг удаагийн мөнгөнд төлөв өгдөг. Тэгээд намуудын аймаг нийслэл сум дүүргүүд авсан юмнууд дээр нь бас янз бүрийн хэмжээтэйгээр суудлын мөнгө гэж өгнө, төлөөлөгчдийн мөнгө гэж өгнө. Тэгээ энэ дүнгээр аваад үсэх юм бол одоо улсын төсвөөс 4 жилийн хугацаагаар аваад үсэх юм бол 20 гаруй тэрэм дүгээр гараа авчиж байгаа байхгүй юу? А гэхдээ энэ нь наривчлсан хуулийн заалтгүй тодорхойгүй явж ирсэн учраас энэ нь алдаг оног. Эргээд энэ төсвөөс орж ирж байгаа мөнгөний зарцуулт юунд байсан бэ? Зориулт нь ямар байсан бэ? Хэрхэн тайлгнах юм бэ гэдэг асуудал нь бас тодорхойгүй явж ирсэн. Тийм учраас шинэ хуулинд энэ төсөөс хэрвээ санхүүгийн дэмжлэг үзүүлж байгаа бол тэр нь тун ойлгомжтой зөвхөн парламентод авсан суудлынхын тоо, парламентод авсан сонгогчдынхын тоотой уялдуулаад өгж байгаа. Дээрээс нь нэмээд энэ авсан мөнгөө төсөөс авж байгаа татвар төлөгчдийн мөнгийг авж байгаа зарцуулж байгаа бол түүнийгэ тайлгнадаг зориулт нь тодорхой ийм залтуудыг бол шинэ хуулийн төсөлд тусгаж өгсөн. За жилдээ одоо яг энүүгээр таны төрөний хэлсэн томьёо буюу сонгогчдын авсан сандыг хөдөлмөрийн хөлсний доод хэмжээний 0.5% үржүүлж өгж байгаа. Энэ нь өнөөдрийн ханшаар бол хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ 550,000 гэдэг үзэх юм бол тэрний 0.5% гэдэг бол 2,750 төгрөг гэсэн үг. Тэгээ 2,750 төгрөгөөр сонгогчийн нэг авсан санд сонгогчийн санд болгоныг үржүүлнэ гэсэн үг. Ингээд нийтдээ бол эн чинь өнөөдөр нэг 700,000 сонгогч ингээд үзэх юм бол 5.9 тэрэм шахам төгрөгийг энэ одоо саяны томьёолоор бол гарч ирж байгаа. Энийг одоо парламентод
хоёр хувийн босоо авсан сонголтын 2 хувийг авсан дээш санд авсан улс төрийн намууд энэ хэмжээний санхүүжилтийг хувааж авна л гэсэн үг. А нийт үнгээр. Тэгэхээр ийм хэмжээ нэгсний бид нар улсын төсөв дээр ирэх 4 жилээр наваад үзэх юм бол ирэх 4 жилээр энэ хууль гарснаар бол одоогийн гаргаж байгаа мөнгнөөс их хэмжээний мөнгө гарахааргүй зохицуулагдаж харагдаж байгаа. А нөгөө талдаа өмнө нь бол зүгээр суудлын мөнгө өгчдөг байсан бол одоо зориултын зааж өгөөд хувийн зааж өгөөд тайлангийн зааж өгөөд ил тод байх нээлттэй байх тэгээд бүх намууд нэг одоо дансаар бүх намууд биш нам болгоно нэг данстай байхаар тэгээд нам авсан тэр хөрөнгө мөнгөнийхөө тайланг захимаар шилэн дансны хуулиар тайлган жах энэ наривчласан зав. За олно. За анууч гүшин тодруул 1 минут. За миний асуугаад байгаа нь би бас түрүүн ойлгуулж чадаагүй байж магадгүй. Энэ 5.9 тэрбум төгрөг гэж байгаа чинь тэгээд энэ шинэ хуулиндаа зааж байгаа нөгөө сонгуульд оролцох эрх бүхий этгээд нэр дэвшигчтэй ингээд дэмжлэг тусалцаа үзүүлэх гэсэн гол концепт нь бол ийм зүйл яваад байгаа шүү дээ. Тэгээ энэндээ одоо хөрөлцөөтэй гэх нь юу юм? Энийг бид нар үнцээр нь өөрчилж чадчихаа юм уу? Яг 0.5% гэдэг тоог тавьж байгаа нь дэвшилттэй хэдий ч бид нар тэр цаанаа нөгөө нэр дэвшиж байгаа хүмүүс чинь мөнгөний сонгуулаас ангид байна инээ трэгээд байгаа тэрэнд нь одоо үнэхээр юм бодит дэмжлэг үзүүлэх үйс ийм өөрчлөлт болж чадчихж байгаа мó л гэж байгаа байхгүй. Харахад бол эн чинь 5.9 тэрбум гэдэг том дүн сонсогдоод байдаг. А гэтэл бид нарын нөгөө хүсэж байгаа өөрчлөлтөнд чинь нөлөөлөх үйс ийм одоо алхам болж чадчихж байгаа юм уу, үгүй юм уу гэдгийг л асуугаад байгаа байхгүй. За содотор дөрөвлөн. Монголд энэ улс төрийн юунд явж байгаа шинтгэлийн юмд бол энэ улс төрийг мөнгөний оролцоог нь багасгах, мөнгөний багтрыг багасгах, улс төрийн зардлыг бууруулах ийм зарчмуудыг барих хэрэгтэй. Манай сонгуул, манай улс төрийн намууд, улс төрийн үйл ажиллагаа бол асар өндөр зардалтай явж байгаа. Энэ нь өөрөөр хэлгээд улс төрд мэдлэг боловсролтой залуу хүмүүс эсвэл улс төрд одоо ёс зүйтэй ийм одоо хүмүүс орж ирэхэд бас тодорхой хаалт болчиход байгаа. Зөвхөн мөнгөтэй ордог ийм орчин болчиход. Тийм учраас бид нар энэ улс төрийн намууд энэ хууль гарсны дараа бол энүүгээр бол улс төрийн намуудаа зарцуулж байгаа хөрөнгө мөнгөл нээлттэй ил тод бодохын зэрэгцээ багасна. А нөгөө талдаа таны төрөний хэлдгээр бол сонгуулийн үеийн зардал, сонгуулийн бос үеийн зардал гэж хоёр байна. Сонгуулийн үеийн зардал бол сонгуулийн хуулиар зохицуулагдана. А сонгуулийн бос үеийн зардал буюу төрөө миний хэлээд байгаа хандв яг хязгаарлагдсан жилд эцсийн өмчлөгчөөр нэг итгэх хуулийн этгээд нэг намд 27 сая төгрөг хавцааны ил төгрөг ханд өгч байгаа. За цагаан хүүгээ дээр утгах шүү. Асуулт сунаа.